Аван зам юм байлдаан 3 дугаар хэсэг дайны дундаж үе Өвн хэсэг дурдсанчлан 1913 оны цэулийн хагасас дундад хэрхэн улсын хөдөлгөөний элдвэхийн өвсөх бодлого авахын дагуу байдалд тааруулан дайны бодлогоо шинээр тохирууллаа Гэтэл үүнээс өмнө 6 сарын шин дээр хүрээний засгийн газар Жанчху зүг томилсон туршуудын мэдээнес Эргэн улсын цэрэг залгалдаагаар Монгол газар орж хүрээг дайлахар шалгддаж үхийг мэдж цэргийн нууц сурал хордолдож эргэн цэргийн урагшилтыг хоригрохоор нэгэнт баг 3 том 5000 цэргийг ээл газар тохирологу хэмээн зчилэн хариуц хараг авсан байга. Иймгүй Японы гадаад яамны тэмдэглэлийг үзвэл Богод хааны засгийн газар дайны дэд шатанд цэргийн тө чангадсан байгаа тайфат 6 сарын 4-ний өдрийн мөгтний цагийн соньныг уншвал Монгол цэрэг Жимпин буюу хийшэгтэн хошуунд орсноо сэргийлэх мэтэ. Туулян зүгээр Хэйцүн ганар засгийн газартаа бачин цагаалгаандаж Монгол цэргээний шилдэг анги 1000 гаруй хүн полимат авч өмнөш буугаад Жимпин зүү орсон дор хоёр захирагч идэвгээ чанга сэргилэн хааж буй гэжээ. Мон гадаад яамны тэмдэглэл 6 сарын 12-ны өдөр Шиён ховагийн тусгаар морь цэргийн 1-р баригатын дараг Чэнь Юу Чэньэр морь танг 20 хүмүүнээр хамгаалд улан хүн сум зэргийн хөргөхөр долон нуур зүг мордоод шавартайгаас 100 газар зайтайд Монгол дээрэм 100 хүнд жохигдож цэргийн хангалтад цүм авто гэж байгаа богод энэ хүү дайралтын тухай мөн төр материалд булаг зөвлөлттэй Монгол дээрэм болон Кореаны хутордлууга холбоо бүхий Монгол зэргийн ажиллагаа нь адилгүй байгаа боловч түүнийг ялгаж мэдхэд хэцүү гэж байна. Тэр үед Хятад Оросын хоорондох гадаад харилцааны хилэлцээрч явдаг байсан бөгөөд Оросын элчин сайд Крупенский Бээжинээс гадаад яамныхаа тэрүүн сайдад цахилгаан явуулахдаа Монголын асуудлын тухай өнөөдөр Жонтондор уутрах үес минибий түүнддор 6 сарын 30-ны цаглагаанд санала илэрхийлсэн Яоновга асуудлыг хурдан дуусгах гэсэн миний сандыг зөвшөөрсөн бөгөөд манай эцсийн төсвийг энэ өдрөд 60 сан лугаа хялдцхан илэрхийлв гэжээ. Өмнө нь суучхал Хятад орсын хилэлцээр баахан урагштай болж байсан шиг үлээ. Энэхүү байдлыг ажиж олсон богод хаан Хятад орсын хилэлцээ бүтгэс аюуж өмнөс дайлж ар өвөр монголын нийлэх зорилтыг хурдан биелүүлэхэр Ил төшмөд Said Van Gunnor-ыг цоглуулan төрийн хорлохыг байна. Ярилцааны дүнд эн тэргуунд шин зэргийн анги, явган анг, анги 30 хорог. Mort boot зэргийн 15 хорог 30 анги хавааж ил чуулганы хошуудод мордуулан өмнөш дайлах тоор хэрэглэх мор тэмээний хүсэг хүмсийг цоглуулахын хамт өөр Монголын нутагт хоёр хүн томилон очиулж тэндэх Van Gunnor дор уулзуулан Хуринт дайхыг тушааж болох хэсгийг 10 өдрийн дотор үл тогтоовс шоу цэрэгээр дайрч сүрдүүлэх болох гijээ. Энэ үеэр Монгол цэргийн оролцолд Чангрог 6 сарын 4-ний өдрийн мэдээлсэн Монгол цэргийн дайрльтаар цахрын дай нэг батчин болвоо. Японы гадаад яамны тэмдэглэлээс үзвэл эргэн улсын талын 6 сарын хуучтаар цахрын цэргийн Монгол давах төлөлгөөг батлав. Цахэр аймагт тэрэгн фронтын байдал өдр удтан батчин болсон бөгөөд олон мэдээний сүүзүүл хүрээний цэрэг өмнөслөх буюу эсвэл төсөөлшгүй учир гарч мидэх тулд 3 дугаар дэвиз ин 5 дугаар варгат энэ дараа луушужаныг цахрыг сахих командлагчаар дэвшүүлж цэргийн гол хүчээ шавартай орчим төвлөрүүлж долнурва хүрээ жанжгийн замын зүгийн алинд нь ч олов Тохиолдол алдахгүй хөдөлж болохоор төлөвлөсөн гэж байна. Монголын талдач гэсэн цэрэг оруулах шинэ байрлуулт гарсан бөгөөд тогтох хайснаар түүний гол болов. Тогтох хайсны өдөрцөн цэргээ 6000 хүн 5 сарын хуучдаар дайрганда хүрч өмнөш халдах эрс бодлогон бэлтгэл хийж байгаа бөгөөд түүний гол хүчин 6 сарын хуучдаар мөн өмнөшөлд ихэлсэнчлэн 6 сарын дондчаас хойш 10000 эрч төбтөлсөн нь Төүний тэрүүн фронтын мордцыг мөн болох юм гэж энд тогтох хайснырын цэрэг дайргангад ард халын хүчнийг чангатгаж байхад Бавужов дайргангийн тэрүүн фронтын цэргийг үдэртэж хошуулчлан байлдсан юм а. Тухайлбал 100-д аймаг зүг дахин дайрсан Бавужовын цэрэг энд байна ба 100-д зүг дайрсан Монгол цэргийн тэрүүн фронтын салбар анги нь хоргос юм татх сум шавууртай зэрэг газаргийн Хэд хэдэн утаагийн баялдаанд олон хүн өргөдлөв. Хятад цэрэг ялалтын эрчэн дээрэ идэг идгээр Монголын талын жишэлтээ солд давсан том цэргийн хүчийг төвлөрүүлэн оруулв. Монгол цэргийн салбар анги нэзиргээр дайны талбараас салж Шилийн голын баруун сүндэдх Монголын цэргийн суурин зүг боцож ирвэ. Өөнд 6 сарын 23 явган цэргийн 3 хорооны голн болох гүнгийн салбар анги болон Морт зэргийн хорооны мен даргын өдөрцөн зэрэг барон сүндийг эзэлсэн баг 400 монгол дэрмийг дайрж хідэн цаг байлдсны эцэст тэдний цохон ухрав. Монгол зэргийн өөхө шаргацсан нь 100 гарыг. Хятад зэргийн өөхө шаргацсан нь 40 орлог гэж байна. Мөн энэ үед хайсны зэрэг даргынгаас хөх хотын барон бүйээр орж лагер байгуулжээ. 7 дугаар сарын 18-ны өдөр Булан гэдэг газар Умарч Шаншигийн командлагч Лив Түмсэнний өдөрцэн явган цэрэг 1 хороо, морд цэрэг 3 сум, буут цэрэг 1 салаа болон 2 фольмат хүрээний дээрэмд ихдүгээр 1200 хүнтэй өргөлдөөн болж 6 цаг илүү явгдсан ширүүн байлдааны эцэст ятац зэргүүд ихэд ялагдж 400 хүн шаргатсан бөгөөд их буу нэг Вентოვ 180тай одоо яхуутаг ухраж чадваа. Энэ үед эргэн улсын морд цэрэг бууд цэрэг нь омрд хэл дагуу төвлөрч эхэлвээ. 7 сарын 18-нд морд цэргийн 3 дахь даор барьгаад нь явган цэргийн 1 сумныг тусалж туршиг цорилгоор цахраас омرش ором. Урчлах замдаа тед мон хошуу, цахрын хөвөөд шар хошуунаас омرش 20 газрын үзөөрт багт 500 монгол дээрэмдлуга харгалдаж теднийг ухрав. Монгол дээрэн баруун 30 кило угтлын орчиж алс сомрош ухрав гэв. Эн метр цууны үйлэрлийг завддаж иргэн улсын цэрэг хилийн бүсэд орвоо. Долоон сарын үед Монгол цэрэг өвөр Монголын олон газрыг эзлээд дээ байсан тул Богод хааны даргангд байсан Монгол цэргийн өмнөш дайлах захирааганы газрыг хилээс өмнөшлүүлэх хэрэгцээтэй болов. Долоон сарын эхээр Агуан дорж 800 горийн Монгол дээрмийг дагуулж зайр уус орчин дээрж товтлоод тухан газрыг эзлэж хөмрөгөрж өвмнөш халдах хязгаарыг хэрэгин төвчөө байгуулах зэргийн том тохооромжийг хийвэ. Өндөр Сүх хотын жанжин зай шүү зэнд нэгэн салбар ангийг томилж 7 сарын 23-нд тэднийг давтлан байлдаад Монголын дээрэм 30-40 өдрийг алж өмрөш өлдөн хөөв гэж боيوт Бөгт тааны цэргийн захиргаа өнгнөс дэвших хэрэг учир дээрийн биелэгцэнгүй болтой. 7 сарын дунддаас наш Монгол цэрэг Их вангийн цомийг дахин давтан цорхиж 22-ны өдөр түүнийг эзлэв. Энэ газар бол эргэн улсын Хувай жоон цэрэг ба И жоон цэргийн шухал соорн нь байсан тул хожим нь тэд хамжин баялдаж Монгол цэргийг үлден гаргаад Их вангийн цомийг буцаан авба. 8 сар болоод хоёр талын цэргийн жанжиг хөөлдох даан ширүүсв. 10-ны өдөр Монгол цэргийн жанжиг хөөгч ялагдж ухрав. 8 сарын дундчаас хойш байлдаанд эргэн улсын цэргийн хүчин давуу болж ирвэ. 7 сарын дундчаар хийсэн эргэн улсын дээд ноёдын хурлтаар батлсан дайны төлөвлөгөөний тохиролцолтонд түүний нэг шалтгаан болсон гэж үү. Японы гадаад яамны тэрмдгэллийг үзүүл тэрхүү дайны төлөвлөгөөнд доорх мэд байв. 1. Жанчуугаас долондур бирүү болгос зэрэг Монголын чухал баонд хөрөх замд байсан морин улаг хайж хурдхан цаг алгаан утас тайван цэргийн хөдөлбөрийг хурдтах хэрэгтэй. 2. Өнөөс хойш Жанчуу суудсан 1-р ДВЗг Цүм Монгол газар суулгаж Жанчуу орчимд 3-р ДВЗг 5-р нийлэмл бүрэгэдэйг байршуулсан. 3. Монголын байдал улам бочен болж, Монголын эль газар суух цэрэг нэмэгдэн бүхий тул өрдийн цэргийн өртөөний дүрм бэрх болов. Жанчхууд хурдан цэргийн өртөө гаргаж, зөөвөрлөх байгуултамжийг бүрдүүлэн эль газрын цэргийг хангах хэрэгтэй. 4. Уг нь Монголыг дайлах цэрэг нь Цахар, Халун гол, Сүе яан гэх гурван газрын цэрэгт хуваагд ид байх тул тус тост тусдаа хөдөлж, хоорондоо ямар ч холбоогүй байсан шалтгаанаар удаа дараалan ялагдв. Иймээс хойшд 3 замын цэргийн хоорон нэгт холбо авч хөдөлгөөнийг хамт татгаж байдлаа хоорондоо мэдээлэлцэх хэрэгтэй. Монголын талын хмн 8 сарын 26-д дайны бодлогоо сайжруулж, өмнөшорх төсвөн шинээр нийтлв. Тухайн үеийн богд хааны засгийн цэргийн явдлын хорол дааны ярилцлахийг үргэлжлүүл 8 сарын 27-нд шулуун хөх хушууны байлдаанд монгол цэрэг ялагдж Уулын эл газрын ашигыг цөм алдсан бөгөөд морьтголгын ёс дүрнгийн балмад зангар хөрсөн газар бүхнтэй булааж галдсанаар ар өврийн Монгол ардын хорслолыг багцгүй болов. Хутагтын морьтголгыг ашиглан зарсна нь үүгээр ялагд ав гэж ой. Тэгээд дайны бодлогыг шинээр тогтоож шин зүн сүн ян нараар ахин давших бодлогыг эривлв жин зүний дурдтахлаар бол одоогийн ялагдсан голдуу эльцэргийн ажиллагааны нэгдлгүй шалтгаалж буй тул өмнөш хорох эльцэргийн анги нэгэн сэтглээр хамжилтсан долон нуураар харалт болгон түүнийг идэвхэн чухал хэмээсэнд богдхан үнийг илэрхий зөвшөөрсөн хэмээнэ. Сон юм бол зүүн шорохыг зорин хятадын сэргийлэлт буураа байгаа чанчууны арын батунаагаар харалт болгон Тухайн газар зэргэгийг зорилт тулгов. Бас хар мөрөн зүгт Орос цэрэг нэмэгдэн хэдхэн цэргийн харалтыг татж байх тохиолыг завдэн цэргийн хүч нэмэн урагш орох хөдөлгөөн хэрэгтэй. 8-р сарын 7-нд цэргийн зөвлөх Чичнийг хар мөрөнд томжилж Орос цэргийн ноёнтой уулзсолон тэдний ухрахыг удаашруулахар хөдөлсүүлүүл зохиногвэ. Удаа болвоос Цэцэнхан аймаг ба Зүүн Монголын хооронд хэдэн мянган морьт хулгаыг цуглуулж хүрээний цэргийн 10 хороо Оросын 3 хороог нэмсэн хэдэн цэргээ цэгцлэн зохиож орчмор зүүн шалтахаар мордож байна гэжээ. Өвнөчлөн богод хааны цэргийн хятад лого ийм дайны бодлого нь Шинзүн, Сүнян, Чечен, Удайнараар дамжин боловсруулагдчих байваа. Энэ үед Олноо өргө утсны 3 дугаар оны 7 сард бас богод хаан баяр өвөр Монголд вайлдж байгаа монгол цэрэг зориг боолгож улсын мандаж мөнхнө тэнгэрийн цагийг дагнаа хэрвээ нөхөн чөлөө алдвал эмшигч юуны тус гэж монгол газар та хөрвөөс баруу бусдын газар нутгууд дор хаалдаж эсболмай гэсэн сэрэмж өгч байна ийм хуу дайны дундаж шатанд эргэн улсын цэрэг дайны шогмыг ухралж Цэргийн эрс өгчүүлж дайны сэргуулцлыг бодсох шин бодлогыг тогтоож цэргийн ажиллагааг өрнүүлв. Байдлын эргэлтэд суулж дайны шугам эвдэрч байгааг мэдсэн Монголын тал нь ч байдал тохирохон болсон дайны төвлөлгөөг дахин төгрүүлж байна. Багцаад бол дунд чатанд дайны байдал эсвргүүлэн тэнцэж хоёр талараа цүн цэргийн тохиролт хийж цэргийн хүчээ нэмж Дайны бодлогын бэлтгэл хийсэн байна. 5 дугаар хэсэг. Дайны сүүлчийн шат. 2 дугаар хэсэгт дурдсанчлан Эргэн улсын талынхан 1913 оны 9 сард дайны байдал эрэгэлт гарахын хамт Монголыг дайлах цэргийн захиргаа нь Улаанхадд шилжүүлж Монгол цэргийг уморш шахсан байна. 8 сарын 14-нд Сүмдийн зүүн өмнөв бага Шулуун хөх орчинд Эргэн улсын Хуажао цэргийн нэгдсэн анги болон Монгол цэргийн гол хүчин 1000 шахам хүн төрлдөв. Энэ хуу ширүүн дайнд эргэн улсын цэрэг Монгол цэргийг цохон эвдвэ. Түүнээс хойш том мөргөлдөөн болох шулуун шарын дайндч Монгол цэрэг дэдигдэн цохигдэн ухрав. Монгол цэрэг энэ үеэс эхлэн дайны байдал хязгаар уулсныг мэдж эргэн улсын цэргийн далд суурьныг эргэн дайрч байв. 9 сарын 11-нд Монгол дээрэм 6-7 мянган хүн Перо болгосноос долон нур зүг дотолсонд тухайн газрын бодлого сахиг сайд Ванху чин цэргийг чаардан цэргийлэн сагсан боловч хятад цэрэг цум ашиггүй байдлаар орсон гэж байгааас үзгэд тэр гол хүчний төвлөрүүлэн эргэн улсын цэргийн суурийг эвдэрх гэсэн юм байна. Богтын цэрэг мухардаж байсан боловч Элтайны талбарт мөнгөл дайралт хийж байгаа. Энэ үеийн дайны тухай хятад зүйлийн цоруулж материал байх боловч Японы гадаад явдлын явны тэмдэглэл болон дунд дөргийн улсын ном бичигт тэмдэглэсэн агуулга хоорондоо тун их зөрөөтэй. Дунд дөргийн улсын судалгааны номос үзвэл иргэн улсын цэрэг 9 сараас эхлэн бүхий л талын дайралд хийж Монгол цэргийг мөхтөл цогсон байна. Гэвч тухайн үеийн дайны варгал өдөр бүр тодорхой мэдээлж байсан Японы гадаад жевслийн яамны тэмдэглэлд хятад цэрэг цахраас хоньших газарт нэг л хэсэг цэрэг орулсан төдий байна. Богод хааны засгийн газрын цэрэг дайралтан өргөлжлүүлж 11-р сарын эхнээс сахих байдалд орсон боловч эзэлсэн газараас бараг ухраагүй цэрэглэн цагсаар гэжээ. Ярангүй бусад материалтай адилаар өгөөлөн бүхий гадаад явдлын материал нь Японы талаас ажигласан нэг л талыг тусгаж байгаа төдий юм. Гэвч энэ хүм материалын түүхийн судлалд оргтуул болшгүй үн өртөгтэй байгаа нь тодорхой байна. Монголын гадаад яамны тэмдэглэлээс үзвэл 10 сард богд хааны цэрэг 100 үтийн чуулганы баруун захаар дайрж тус чуулганы баарын хүсүүний газарт иргэн улсын цэрэг лүгэ дахин давтан мөргөлдөж байжээ. Үүний тухай 1913 оны 10 сарын 22-ны өдөр элгэсэн Катогийн захиргийн мэдүүлэлтэд Линсигийн зүгийн Монгол хулгайн дайралтын байдал гэдэг гарчгаар доорх мэд тэмдэглэж байна. 9 сарын 30-ны өдөр Личан эринцгийг саксэн Ичжоон цэргийн салбар ангиас томилсон баг сумант Лиужин шиигийн өдөрцэн 200 цэрэг Мөн тэр газар 800 оргийн Монгол цэрэг тайрагдж Зео ангийн дараг Байлдаанд ухсан бөгөөд уөхөж шарахтсан цэрэг 80 шахаж Идүүгэ Лиужан Энзиг бадсагсаар буй гэжээ. Үүний дараа өдөр нь 10 сарын 1-ний өдөр Монгол цэрг Лиужан Энзиг дайран Байлтанд бүхий л өдөрж өргөлжлэн багсомондж Байлтанд ухтл шарахтл өвлөмж гарсан байваа. Нөгөө талаар Яншикагийн бичээч Зайтанганд өгсөн морины цаны Мэнгүс нь 2013 оны 11 сарын 28-ны захидал болон дурдтгалд тухайн үеийн эргэн улсын цэргийн дайны ажиллагааны мэдүүлтийг ярих та. Тэр бол зевсэггүй өөр Монголын ардыг дарангуйсан төдий юм аа. Монгол цэргийн дайралтыг тед мөнд эсвргүцж чадахгүй байсаар гэж хатуун шүүмжилж байгаа. Тэрээр Монголын байдал гэвэл миний хэлснээр нэг муу байд. Хаалган жанчхуугаас өргөө долон нуур Хуу чан чэн хүртлэх зам үнэхээр муу гэж чухал чухал газараас Монгол цэргэгийг ухралч чадсангүй гэдгийг ярьснэ нь тухайн үеийн чимээ багдл гэмэ. Моррисон дайны байдлыг задлаад хүнд хэцүү байгалийн орчин бол эргэн улсын цэргийн ялагдсан нэг шалтгаан мөн гэжэ. Монгол цэргэгийг тухайн газрын өөр амьсгал төсвөртө боловч хятад цэрэг өөр амьсгал ууш шоронд дасахгүй. Хятад цэрэгт тун Ашокуу байгагийг дурдуул Мойрлын тэдгэр шалтгааныг бодлоо хийлээд эргэн улсын цэргийн байлдах арга цэргийн суртлыг эрт хэн өөрчлөхгүй бол өвөр Монгол бас тусгаар тогтнох аюултай гэж эргэн улсын засгийн газарт чанга сануулт өгч байв. Хуйтын үйлрэл болоход хоёр талын цэрэг хату байдлаар өргэн улсын цэрэг дахин давтанд айрсан боловч ахилгүй дуусах байв. Гэвч тэдний хохирол нь богод хааны цэргийнхээс цөөхөн байв. Годдгол баялтанд салгаагаар ялгдсан богд хааны цэрэг дайралтаа сахилтанд орж удаан даамгай дайны байдалтаа болов. Хүйтэн өвөлөөс өмнө дайныг дуусгах гэсэн чиглэлээр явгдсан эргэн улсын цэргийн ижор шингийн дайралт нь Монгол талын удаан цахих байлдах бодлогын бэлтгэлд аминд нь тулсан хүч өртгөө цохилт болов. Энэ бол зүүн хэсгийн дайны байдал болно. Барон Хисхийн дайнд тэр намын тэргуун сард цахрын дайны талбарын Монгол цэрэг мөн зэвсэг нэмхий хүсэж байсан бөгөөд сум дайр тасарсан Бачин мэтэ Хөх хотын тэндээс Богод хааны засгийн газарт хүрч байв. Гэвч энэ үед Богод хааны засгийн газар өвөр Монголын дайны хэрэгцээг хангах үлим чинжийн тусламчийн төсвөө баталж чадсангүй тул Монгол цэргийн дайныг өргөстүүл чадахгүй байдлаар хоо. 10 сараас хойш Богод хааны засгийн газар Өвөр Монголын дайны бачин байдлын хараагаар Японтай дахин харилцахаас шууд гэж Богод хаанаас Японы Тэнно хаан өгсөн гарын бичгийг Токиод хүргүүлв. Дэр бичгийг хятад зэргийг өвөр монголоос татаж гаргахад Японы засгийн газрыг хамжиж өгхыг хүссэн байна. Гэвч Японы засгийн газар тэрхүү хутгтын гарын бичгийг нээж үзсэнгүй битүүмжилсэн хിവэр нь Оросын элчин сайд Мадиевски Малевичор дамжуулж Бенгулсын 14 оны 1 сарын 29-ний өдөр богод ханд буцав. Жилийн эцэс болтол байдал онцгой сайжирсангүй байсанд богод хааны засгийн газар өвөр монголын дайныг төр шийдвэрлэхийн төлөө дайны хугацааг уртатах төлөвлөгөөг орьхов. Тэгээд орсын хүсэлтийг хүлээж өвөр монголын дайныг зогсоох хэмжээнд хүрэв. 11 сарын 10-ний өдөр орсын засгийн газар Монгол цууга Оросын гадаад яамны төлөөлөгч генерал консул Милжер Александры Якублевч нууц цаглааган илгээж Монголын засгийг чанга ятгаж өөр Монголын цэргийн ажиллагааг нь зогсоотуга гэж захаад хятад цэргийн дайралт энэ мөтер үргэлжилвэл Монгол зэрэг мөхөн сүрэх аюултай гэсэн магадлалтанд мэдүүлв. Богод хааны засгийн газрын гоёсын зөвсгийн тусламжиг Орсын хэн Өвөр Монголын дайныг дэмжихгүй тул олгосунгүй. Хүсэж байсан Орсын Зөвсгийн тусланд Вэлик цүнгтэй тул Өвөр Монголын цэргийн байдал улам хүндэрч Богод хааны засгийн газар Өвөр Монголоос цэргээ татахгүй байхын аргагүй бол ہوا۔ Богод хааны засгийн газар Японтай харилцаж үсгийн зэрэгцээ гэр Орсын засгийн газарт Өвөр Монголын байдлыг мэдүүлэн эргэн улсын цэргүү зөвсөхгүй ордыг дарангуйсан ясуус үелийг заалдаж байна. Монгол Ардгийн сарын 10-ны өдөр Дээр дурдсан Миллерийн Оросын захин газарт иргэсэн цаглагаанд хяталт цэрэг өвөр Монголын 100-ийн чуулганы байран аймаг болон бусад чуулганы монголчууд jече сахар төмөгийн хүмүүнийг олон хядав гэж байгаад Оросын Богод хааны захин газарт монгол цэрэг халахыг нутгарахгүй болохгүй э Цэргийн эртхэн татаж дайны зогсовол өвөр Монгол ба Богод хааны засагт Тунмаш ихтэй юм аа гэж дайны зогсоохын хэрэгцээ чухалчлав. Тэгээд богд хааны засгийн газар зарьдаг буулгаж цэргийн дуудгийг эгүүлж дайныг зогсоов. Гэхдээ өөр монголчуудыг өмнөлийн хядаж болохгүй гэж дундд улс шаард туваа. Японы гадаад яамны төлөлд илэрхий байгачлан дайны дундд сүүлчийн шатны 100 өдийн чуулганд шийдвэрт дайны ширүүн явагдсан тул тухайн газрын байдал тун хүнд байв. Сооутын олон газарт хятадын нүүдлэрдийн тарэлэн ороод өмндэсний зөрчил тун хурцо болсон арын байв. Эндхийн монголчууд монголын тусгаар тогтнолын тунх харснас хойш богд хааны засгийн газарт хүчтэй нөлөөлөгдөж баяа. Богд хааны засгийн газрыг дэмжсэн 100 үутийн чуулганд болсон ширүүн бослох нь ээж үншэн мөгтний ард талын цагтэн зэрэглэх ангийн дарын гарт харсалтайгаар дарангуйлэгдвэ. Орчин цагийн цэргийн зэвсэггүй Монгол ард хэдийгээр төсвөртэй байлдсан боловч тэд нэгэнт сууршин тархалаад өрдийн уламжлалт дайны хөдөлөхи шинж чан алдсан тул эцэст нь эргэмтэл алдсан байна. Оросын засгийн газар Монголыг ятгахж цэрэг татуулахын зэрэгцэээр Бээжингийн засгийн газар ч өөр Монголоос цэрэг эд татхыг ятгав. Оросын хэн Бээжинд хандан Донд тут улсын цэрийг Монгол суугаал ардгийг ихээр хязгаар хийх гэсэн явдрыг донд тут улсын засгийн газар шинжилжлэн үзэх хэрэгтэй. Ийм байтыг зөвшөөрч болохгүй гэжээ. Хэрвээ Бээжингийн үгийг сонсохгүй өргөлжлэн хөдлөвөл Оросын засгийн газрын хувьд бед Монгол цэргийг цэргийн дахин дайрхийг хориглож чадахгүй шүү гэж сэрэмж өгч байна. Гэвтэн өвөр Монголоос цэрэг татуулах гэсэн Орос хэдхэдийн харилцаа маш хүчтэй байсан тул Орсын Японы үйлсглийг санаандан авч 100 өйтийн чуулган бол Японы хүчний хүрээнд харьяалагдах тул хамаг сайн нь Японы элчин сайдтай холбоож хилэлцээ хийх бодлогыг анхаарч хэвчээ. Гэтэл Бээжин цууга элчин сайд Күрепинскигээр 11 сарын 15-ны өдөр Орсын засгийн газарт өгсөн нууц цаглаанд Японтай хамжилтцсож болохгүй гэж мэдүүлсэн байна. Тухайлбал Орос нь ганцаараа думдад иргэн улстай хил хэлцээ хэлцхийг зорж байна. Оросынхан өвнэс хойш Японы хятад хоёрын ойр толцоог сэргийлэн байга. Оросын гадаад яамны сайд Сазанов 11 сарын 18-нд Күрпенски дөгсөн ноо цагаалганд хятад цэргийг өвөр монголоос ухраалах хэрэгцээнд Японыг оролцуулахгүй гэсэн албан саныг угтамжлав. Нөгөө талаар Бээжингийн ч орсоор дамжуулж Богод хааны засгийн газарт даралт өгч байна. 12 сарын 16-ны өдөр Богод хааны засгийн газар Оросын шаардлагыг дагаж өвөр Монголоос цэрэг татхан илэрхийлв. Мөн өдр Орос төгсөн Монголын засгийн газрын ерөнхий сайд Намнэн Сүрэнгийн бичгэд доорх мэд дурдгов. Гуравтын талын хуралдаанаар Монголын асуудлыг шийдвэрлэхийг зорьсон Орос хиттний хүсэлтийг хүлээж хятад Монголд үр ашиггүй энэхүү дайныг бүхэл хүчээр эцэслулж дайн зогсох зайлэг нийтэлж цэрэг эд айны талбараас татан аваач нь гэж нийтлэв. Өөний хамтаа дундад хэн улсч байран дороо манай нэг ухааны өвөр монголын нутгаас цэргийн татах хэрэгтэй гэж шаардв. Энэхүү шаардлагыг орсоор дамжуулж 베징д мэдigtлээ. Богд хааны засгийн газар мөн бос өөрийн дураасаа Монголд дагах гисэн хөлөн бүр Жэрм, Шилин гол, 100 уд, Улаан цав, 100 цагар зэрэг газрыг Монгол улсад орох асуудыг хейдвэрлэх хэрэгтэй гэснийг Оросын засгийн газарт шуурчилсан шаардаж байваа. Бай. Энэ мэтэр Богод хааны засгийн газар Өвөр Монголд байсан Монгол цэргийг татаж, Өвөр Монголоос ирсэн цэргийг нутагт нь буцаахаар зөэрлөгдөж, цэргийн удирдагчдээ хүрэнд дуудан аваачв. 12 сарын сүүлчээр Монгол цэргүүд Байлдааны талбараас уулын сууриндаа буцаж ирэх лв. Богод хааны цэрэгт ороод байсан Өвөр Монголын цэргийн зарим нь Эх цэрэг эн татаж Ар Монголд очсон бол зарим цэрэгес халагдаж нутгатан боцов. Монголын талынх нь дайныг зогсоохоор цэрэг татаж байхад хятадтын тадайхан харин том хэрэг үүлдэж байваа. Тухайн үед мөгдний яллтандаа эрдэж баарын вангийн ордны галдаж 40 таслаха гүрийг үнсэн таврга болохын зэрэгцээ гимгүү Монгол ардыг 60 гарыг хядаж өхөрмал 3 түмэйг булаасан гихмитийн харуулт хэрэгүүд Овор Монголын хошуу туулганд гарч байв. Фята зэргүүдийн энхүү байдлыг намрын сөрнгэс Оросын гадаад явдлын яамны Сазановт өгсөн бичигт Монгол цэрэг ухарч гарсны хойно эргэн улсын цэрэг довтлон дарж аавг даавангийн хошууны дархан уул сум, Жич Батхаадаг сүмд гэнэт хурч ирээд сүмүүг галдан малыг булааж аживаг суйдахв. Баарын сүрнэд үзмчин зэрэг хошууд гайд дайрагдв гэж Бичиж байгаа. Монгол цэрэг ухарсны дараа хятад цэрэг өвөр Монголд халдсан хэрэгт Монголын засгийн газар энэ хүү чимий сонсоод ихэд шоцсон бөгөөд манай дуртай яд агсан манай нэг ухааны өвөр Монголын чуулгануудыг хятад цэрэг энэ мэт харилсан дарангуйлалтыг бид үгүйсж байгаад зүгээр сууж чадахгүй гэж чанга эсрэг үйлсэл тайлбав. Гэвч богод хааны засгийн газар зэвсэг дутгдж байгаа тул Дахиж өвөр Монголд орж ирэх боломж нэгэнт байхгүй болмоо. Тэгээд ба. гадаад харилцааны ямар туслахыг хүсэж, найрамдлын хилцээр альба багтны шийдвэрлэхээс өмнө эргэн улсын зэрэг яасан ч дахин манай нэг ухсгааны өвөр Монголыг довтлж хөnöвж олохгүй бөгөөд хятад цэргийг өвөр Монголоос татж гаргах хэрэгтэй гэж чанга шаардаж байга. Энэ үеийн хятад цэргийн ажилгааны тухайн үед Монгол цэргийн ухарч гарсан газрыг хятад цэрэг эзэлсэн бөгөөд ихэр хөнөө монголчуудын шүтдэг ганжуур гигенч хятад цэрэгт алагдв энэ байдлаард бид юуныорд дунд дөрөгийн улсын засгийн газар өвөр монголд их цэргийн ажиллагааг зогцоохыг шаардна гэж оросын талаас эрс шаардлага тавьж ийжээ могт хааны засгийн газар өвөр монголын асуудлыг цэргийн хүчээр шийдвэрлэх чадсангүй тул түүний дараах гурван улсын хэлэлцээрээр шийдвэрлэх гэвээ Тэр цагийн байдлын тухай Японы гадаад яамны тэмдэглэлэд х 12 сарын 12-ны өдрийн цагаалаа мэдээнд Монголын зэрэг энэ сарын шин дээр Өвөр Монголын нутгаас ухарч гараад одоо цахар зэрэг газрын эмх төглөм сэргэж байгаа бөгөөд зэрэг ухархад ямарч хатуу эсргүүцэл гарсангүйгээс үзевэл хятадын засгийн газрын хүсэлтээр гаргасан Оросын элчний агуулгыг мөрдөж хүрээний засгийн газрын зэрэг ухарсан байнэ гэж үзвэ. Монголын талынхан ганцаараа цэргийн татсан гэж. Гэвч богд хааны цэрэг Монголоо сулхарч гарах явц. Жич дайны дараах байдалж тийм шулуун биш байжээ. Бидний дээр үтсэн Японы талын баримт бичгүүдэд үндсэндээ Оросын хаанд төрийнгадаад бодлогын архивын баримт бичгүүдэд тэмдэглэж байгаа зүйлтэй нийцэж байна. 1913 оны сүүлч үеэс наашхад байдлын тухай Оросын архивын материалыг үндслээн баахан давшруулсан яримар байна. Орос дунддын илэрхийлэл тим бичигт холбогдох хоёр талааса гарын үсэг зурсны соорлоор Петербург болон Бээжинээс Богод хааны цэрэг Өвөр Монголоо сухарч гарахыг хамтаар шаарджээ. Богод хааны засгийн газар Петербург болон Бээжин зүг эсвргүүцхэр гөрдөн доотлохон ихэлснэр өөрийнх нь Өвөр Монголоо суохрахын нөхцөл нь эргэн улсын цэрэг ангич Өвөр Монголоо суохрах хэрэгтэй гэжээ. Гэтэл Вэжингийн засгийн газар цэргийн ухрах санаагүй вэж нэг ялангуяа Орос дунддын илэрхийлэл тим бичгэн тэдний өөр Монголын тал руу варимтсан бодлоог улам тогтуртой болгожээ. Богод хааны цэрэг халах нутгаруу ухарж гарахтаа эцсийн нэг өдөр боллон эргэн улсын цэрэг ангитай байлдж үүжээ. 11 сарын эцсээр богтын цэрэг улаан цавийн чуулган чуулт хаалгаас умарших орнд эргэний цэрэг рүү дахиад ширүүн довтлолт явуулж Хэдэн зуун хүнийг нь олцулжээ. Гэтэл эцсдээ 1913 оны 12 сараас 1914 оны 1 сарын хооронд богдын цэрэг өвөр монголын нутаг дэвсрийг орхижээ. Энэ үед богд хааны цэргийн нэг салаа ангийн хамт өвөр монголын цэрэг ард 2000 орчим хүн халахад явсан байна. Тэд нар нутагтаа өлтвөл Иргэн улсын засгийн газрын дарангуйлт удирхас болгоомжилжээ. Гэвч тэд нар халахд очоод бас амдэрлахвын тал руу их хүч өрдөлд орсон байд. Богод хааны засгийн газрын ирэхваригчд тэдэнд хөл сүмэн өгөхгүй, мал унаваа тарайлах нутагч өгсөнгөө. Үүнээс болж тэд нарын дундах хэсэг хүн өөрийн нууг нутагтан харихийг санаж, эргэн улсын ирэхваригчдтай хилцээр хийхээр 9 хүний төлөөлөгчөөр томилжээ. Гэвч эргэн улсынх нь тэд нарыг баривчлан алсан төдийгүй, бас тэдний зүрхийг нь сугалжээ. 1914 оны 9 сард Орос дундад Монгол горвон этгээдийн хилэлцээр хягтад болов. Халахт байсан өвөр монголчууд богд хааны засгийн газрын төлөөлөгчд Орос улсын заавраар өвөр монголыг ар монголд нийлүүлэх асуудлыг дурдаагүй явууллыг сонссон бөгөөд өөндө намдын сурм болон ханддорч хоёр бол Оросын даралт дор өвөр монголд байсан бодлогоо өөрчилсөн Тэргүүн Ялтун Мөнх гэсэн Ноцмитэй Оросын тагнуудын байгууллагаас олжээ. Тэгээд тэр хоёрыг баримтчлахаар төлөвлөсөн байна. Гэвч Оросын хүрээнт сугаар орлогч ерөнхий комсол Хёнин Богод хааны засгийн газарт эдгээр хойволдогчтой чанга сэрэмжлэх хэрэгтэй гэж анхааруулж ийжээ. Оросын гадаад харилцааны дэд сайд Нератов хэрвээ өөр Монголоос ирсэн хүмүүс урвалгаан гаргавал Оросын цэргийн сургагчийн сургасан Монгол баргаад эсвэл Оросын хүрээнт сугаар цэргэг анги Бөгд хааны засгийн газарт хавсарч дарангуйлахыг Схионд сан олжээ. 1914 оны сүүлч үеэр халахтай өвөр монголчуудын самоор ул дарангуйлгдсан байна. Бөгд хааны зөвлгээр тэднүүст мал унаа болон тарианы газар өгсөн бөгөөд 1915 оны хавтын гэрээний ёсоор эргэн улсын засгийн газар тэднээс ял асахгүй хэмээн ажиллажээ. Тэд нарын дотроос зарим нь өвөр монголтон буцаж ирсэн гэхэд зарим нь өрд халахад нутагчжээ. Орсын эрдэмтэн Белов Орос ва Монгол гэх нэг сэдвд судалгааны ажилда Үхэр жилийн үемний тухай хураангуйлан өгөхдөө 1912 оноос 1913 оны хооронд Хүрээний засгийн газар Өвөр Монголд руу цэрэг оруулсан боловч Өвөр Монголыг Ар Монголд нийлүүлэх гэсэн ууг зорилгоо биелүүлж чадсангүй. Үүнд голдуу хэдэн талын шалтгаан боಯ್ Дайсхныч бүхий хоёр этгээдийн харьцуулбал Цэргийн явдлын талаар хятадууд давуулог байрий эзлэж ичжээ. Хүрээний засгийн газрын энэ удааны зэвсэгт ажиллагааг Орос улс материалын талаар туслаагүйгээр уул гарм дипломатын талаарч бүр дэмжлэг үзүүлсэнгүй. Гэвч хаалхчуудын зэвсэгт тэмцэл ялагдсны гол шалтгаан нь тухайн газрын монголчууд тус улсаны тэмцэд гүйцэд дэмжлэг үзүүлсэнгүйгээс болжээ. Тухайн үед өвөр монголын хятацлагдсан хэмжээ нилээ дүндөр болж Өвөр Монголын нутаг дэвсгэр дээр хэд туу дээлгэн байрыг эзэлсэн хот Сян газар орond бий олжээ. Бээжингийн засгийн газар Монгол хошуудын Ван гүнийг аргын татхтан цагаарсан байж. Тэд энд элбэг дэлбэг материалыг ван дүрлийн нөхцөл олжжээ. Удаагийн бослохын үе ба халахын цэрэг өвөр Монголд байсан хугацаанд өвөр Монголын олон хван гүн бүр эргэн улсад шудраггүй байжээ. Хараа монголчуутад эдлгүүний өвөр монголчууд хэдтийн материал ба оюуны соёлд нөлөөлөгдсөн хэмжээнд их мэтэ. Жишээлбэл 1912 оны үеэс өвөр монголчуудын 10.1 нэгэнт малчхан байж тарэх зүг шилжижээ. Хэдийгээр халахчуудын зөвсөг тажилга бүтлгүйдсэн боловч хүрээний засгийн газар өргөлдөөлөн найрамдлаар харилцах аргад төсөглөн Оростод хилэлцээр хийхээр дамжин өвөр монголыг нийлүүлж авах гэжээ. Нэгдсэн Монгол улсыг байгуулах явдал бол халахын ноёдын дээд төрхтөний хамгийн их хүсэлт болж байжээ гэж бидсэн блэ. Ингээд өгөр жилийн өвмэн хэмээх 1913 оны эргэн улсва Монголын дайн жил гари ургэлжилээд төгсөв. Багцаалвал дайны анчилгаан цэргийн хүч ба зэвсэг тоногдлийн талар давуулаг байранд байсан эргэн улс их болсон байваа. Оросын гадаад яамны бичигт заасанчлан Монгол цэргийн ухарч гарсан газрыг эргэн улсын цэрэг эзүүлсэн боловч өвөр монголыг намдуулах чадаагүй. Үзвэл эргэн улсын засгийн газар айлч чадахаар нэхээхэн газар эзлэж, гурван талын хилэлцээр эхлэхээс өмнө бодит хэрг болгон үйллэх гэж байгаа юм аа. Ингээд эргэн улсын засгийн газар өвөр монголыг эзэснэн бодит хэрг олж өвөр монголоос цэрэг татуулах шаардлалыг яасан ч зөвшөөрөхгүй гэдэг. Энэ нь богод хааны засгийн газарт бол Оор Монголыг талбиж өгсөн учир болсон байха.